YouTube сувгтай хамт байгаа та бүхэнд баярлалаа. Би өнөөдрийнхөө бичлэгээр YouTube-ээр хэрхэн мөнгө олох тухай оруулах болно. За, бид нар YouTube-ээр мөнгө олохын тулд хоёр шаардлагыг биелүүлэх хэрэгтэй. За, нэгдүгээрт болохоор бид нар 1 жилийн дотор буюу 12 сарын дотор 1000 захиалагчтай болсон байх хэрэгтэй. За, хоёрт нь болохоор сувгийн бичлэгүүд 40,000 цагийн үзэлтэй байх хэрэгтэй. За, энэ мэдээж бас яг 12 сарын дотор 40,000 цагийн үзэлт хүссэн байх хэрэгтэй. За, энэ шаардлагыг биелүүлсэн нөхцөлд бид нэр YouTube-ээр мөнгө олох боломжтой болж байгаа. За, энэ хоёр шаардлагыг биелүүлснээр бид YouTube-ээс мөнгө олох боломжтой болж байгаа. За, 1000 захиалагчтай болно гэдэг бол бас тийм амархан зүйл биш. За, жилийн дотор аригч 1000 захиалагчтай болсон сувгууд бас байна. За, өрөөсөө ганцхан видео хийгээд хэдэн 1000 захиалагчтай болсон сувгч байна. Тэгэхээр одоо хин зүйл бол таны бэлдэж байгаа контентоос шалтгаална л гэсэн үг. Та хэр сонирхолтой, хэр хүнд хэрэгтэй видео бичлэгүүдийг хийж байна. Үүнээс шалтгаалаад таны захиалагчдын тоо нэмэгдэнэ л гэсэн үг. Тэгээд та YouTube сувг үнхээр ингээд YouTube сувгтай болохыг хүсэж байгаа бол, за, янз бүрийн видео бичлэгүүдийг хийхээ хүсэж байгаа бол та хамгийн түрүүнд би ямар зүйлийг хамгийн сайн чадах вэ гэж бодосоо гэж хүсэж байна. Таны дуртай зүйл, таны үнэхээр хамгийн сайн хийж чаддаг тэр зүйл юу вэ? Та тэр зүйлээ олоод тэр зүйлийн хандгаа бичлэгүүдийг хийж болно. За, хөлбөмбөг бүгд сонирхдаг бол та хөлбөмбөгийн бичлэгүүдийг хийж болж байна. Бэлтгэлийн хуваар, дасгал, өсвөл хөлбөмбөгийн холбоотой мэдээллүүдийг оруулж болж байна. За, магадгүй та ном унших дуртай бол унсан номынхаа талаар ингээд ойлгож авсан зүйлээ хүмүүстэй хуваалцаж болно. Тухайн номын талаар сэтгэлдээ хуваалцаж болно. Энэ бүх зүйлүүд зөвхөн бичлэг болоод YouTube дээр оруулахад болно гэсэн. За, хэрвээ та магадгүй бизнес эрхэлдэг бол бизнес санаа танилцуулгыг ч гэсэн та YouTube сувг дээр ингээд видео бичлэгээр хийгээд тавьж болно. Сүүлийн үед бол телевизгээс илүү YouTube сувгийг YouTube үздэг хүмүүсийн тоо асар их болсон. Телевизэг бол бид нар оройн цагаар ч юм ингээд цаг завтай үедээ богино хугацаагаар үздэг. Харин YouTube-ыг бол бид хизээж хаач ингээд YouTube дээр байгаа зүйлсийг харах боломжтой. Бид нар ажилтныхан завсар цагаар ч гэсэн эсвэл хоолонд орж явах үедээ ч гэсэн ингээд YouTube бүгүүлгээд харж байдаг. Тийм учраас YouTube сувгийн манд асар том боломжийг бид нарт олгоцог гэж ойлгож болно. Тэгээд үнэхээр танд сайн контент байх юм бол 1000 захиалагчтай болох бол маш амархан. За, яг магадгүй жоохон цаг хугацаа шаардаж болно. Гэхдээ та тууштай байх юм бол энэ бол тийм хэцүү зүйл биш ээ гэдгийг хэлхийг хүсэж байна. За, бид 1000 захиалагчтай боллоо. Бидний бичлэг нийтдээ оруулсан бичлэгүүд жилийн дотор 40,000 цагийн үзэлтэд боллоо. Бид YouTube-ээс тавьсан энэ хөр шаардлагыг биелүүлээ. За, энэ үед бид нэр хэрхэн яаж мөнгө олох вэ гэх юм бол, за, би нэг тоглоом тоглоод тэрнийхэн бичлэгийг ингээд оруулалаа. Тэгээд тэрнийг 1000 хүн үзэх юм бол, за, 1000 хүн дутмаас 1000 үзэлт дутмаас та $1 олох боломжтой. Ер нь бол 75 цент байсан. Одоо бол харин $1 болсон. 25 цент нэмэгцсэн гэсэн. За, та 100,000 үзэлттэй видео хийх юм бол 1000 үзэлт дутмаас $1 боломжийн хэмжээнд бас орлого олох боломжтой гэсэн үг. Тэгээд мэдээж та сарын турш ганц видео хийхгүй. Тэгээд та өдөр болгоо видео оруулсан ч болно. Эсвэл ажлын цаг завсар 7 хоногт 1-2 удаа оруулсан ч болно. За, заримдаа 14 хоногт 1 удаа видео оруулдаг ч тийм. Одоо YouTube-д байгаа. Тийм учраас энэ бол таны л одоо шийдэг асуудал. Тэгээд та хэдэн видео хийн, тэр видеоноо чи хэдэн үзэлт, хэдэн хүнд хүрнэ, олон хүнд хүрэх тусмаа та илүү их мөнгө олох боломжтой. Яагаад бид нэрт YouTube компани ингэж мөнгө төлдөг вэ гэж ихээр хүмүүс
одоо ингээд бизнес эрхлэгчэд YouTube компанид сурчилгаа зар реклама өгдөг. Тэгэхээр тэр зар рекламын яг үед тэгэхээр одоо бидний бичлэг эхлэх үед юм уу төгсгүүд 30 секунд тэр реклам ингээд гардаг. Одоо 5 секунд яваад алгасахдаа очихч яа нэг ингээд бичлэг үзэж явах реклама орж ирдэг. За энэ рекламыг бол бизнес эрхлэгчэд YouTube-д өгч байгаа. А YouTube компани болохоор бидний энэ тэр видеон дээр байршуулж байгаа. Тэгээд үүний төлөө бизнес эрхлэгчд мэнь YouTube компанид тодорхой хэмжээнд төлбөр төлж байна. За тэр төлбөрийн бага хувийг YouTube компани өөрсдөө аваад за үлдсэн хувийг нь болохоор YouTube-д YouTube хөтөлбөр, YouTube сувагтай тэр хүмүүс өгдөг байна. За тэгээ өнөөдөр би та бүхэнд яг энэ бичлэгийн төгсөлд YouTube сувг хэрхэн нээх талаар бас ингээд бичлэгийг оруулъя гэж бодож байна. За тэгээ хэрхэн YouTube сувг нээх талаар бичлэг рүү бүгдөө орцгоё. Видеогоор YouTube сувгаар хэрхэн мөнгө олох вэ? За, YouTube сувгаас мөнгө олоход YouTube компаниас бид хэрхэн ямар шаардлагуудыг тавьдаг? За, мөн хэрхэн YouTube сувг нээх талаар үзлээ. Тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа түр баяртай.